Ахлах ангийн сурагчдын өөрийгөө нээж хөгжүүлэх, хувь хүний хөгжлийг дэмжих, англи хэлний мэдлэгийг дээшлүүлэх зорилготой Call for You Mentorship хөтөлбөр Дархан уул аймгийн засаг даргын тамгын газрын дэмжлэгтэйгээр 5 дахь жилдээ 7 дахь удаагаа зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн хөтөлбөрт нийт 145 сурагч хүсэлт ирүүлснээс 3 шатны шалгаруулалтын үр дүнд 25 сурагч шалгарч сургалтаа ийнхүү эхлүүлээд байна. 5 жилийн хугацаанд Call for You хөтөлбөрт хамрагдсан сурагчид гадаадын их дээд сургууль богино хугацааны сургалтаас нийт 2 тэрбум төгрөгийн тэтгэлэг авч 20 гаруй сурагч IELTS-ийн шалгалтад 5.5-аас 7.5 оноо авсан амжилт гаргажээ. Энэхүү хөтөлбөрийн яг mentorship програмуудаас дурдах юм бол Америкийн нэгдсэн улсаас яг кампус дээр байгаа ах эгч нараасаа бид нар яг Америкийн нэгдсэн улсад 100% тэтгэлэгтэйгээр хэрхэн хамрагдах вэ? Flex програмд хэрхэн өргөдлөө илгээх вэ? Мөн хувь хүн хөгжлийн сургалтуудыг бид нар маш чанартай менторудаас авдаг байгаа. Энүүгээрээ бид нар нөгөө талаасаа Дархан уул аймгийн хүүхдүүдийг Америкийн нэгдсэн улс болон гадаад болон дотоодын тэтгэлгүүдээр суралцуулж, англи хэлний өндөр оноо авахуулж, хувь хүн талаас нь илүү хөгжүүлэх зорилготойгоор бид нар mentorship програмаа яг mentorship зохион байгуулдаг. Англи хэлний хувьд гэх юм бол чадварлаг багш нараар чанартай боловсролыг бид нар 14 хоногийн хугацаанд авч, түвшин тухайн одоо оролцогч хүүхдүүдийнхаа түвшинг нь бүгднийг нэмэгдүүлээд цаашдаа англи хэл сурах хүсэл эрмэлзлийг нь бадрааж, цаашлаад бүр дэлхийн иргэнийг бид нар бий болгохыг одоогоор бол хамгийн том зорилгоо болоод энэхүү хөтөлбөрөө 7 дахь удаагаа хэрэгжүүлж байгаа. IELTS болон speaking болон ЭШ оноогоороо Монгол улсдаа Дархан уул аймаг манай Call for You төслийг санаачилж эхэлснээс хойш үргэлжлэн нэгдүгээр байранд явж байгаа гэдэг маш том баатар амжилтуудыг бид нар нийтдээ 5 жилийн хугацаанд 7 удаа зохион байгуулахдаа амжилттайгаар байна. Тус хөтөлбөрөөр дамжуулан зөвхөн англи хэлний мэдлэгээ сайжруулахаас гадна хувь хүний хөгжлийн хөтөлбөрт хамрагдаж бие биенээсээ суралцаж, найзалж нөхөрлөх боломж бүрдэж байгаад хүүхдүүд баяртай байна. За, сайн байцгаана уу? Намайг Сарангэрэл гэдэг. Би Дархан уул аймгийн Хонгор сумын салхит багийн 11 дугаар сургуулийн 9 ангид суралцдаг. За, миний хувьд болохоор анх өмнө нь энэ Call for You хөтөлбөрт суралцж исэн, хичээсэн анх мэдчихсэн. Тэгээд за ер нь л өргөдлөө явуулаад үзчихье гэж өргөдлөө явуулаад эхний хоёр шатандаа тэнцчихэд өөртөө итгээгүй. За, тэгээ гурав дахь шат буюу ярилцлагандаа ирж орохдоо англи дээр жоохон муу хөгжлөө дөө ер нь өөртөө аягүй итгэл муутай болсон. Тэгээд яг хариугаа гаргахдаа дэвцээд уйлаад бүр үнэхээр баяртай байсан. Тэгээд одоо яг 3 хоног өнгөрж байна. Миний тавьсан хүлээлтээс үнэхээр давж чадж байгаа. Тэгээд би өглөө ер нь тэгээд 6 гэж босоод шууд өөрийгөө бэлэн болгоод наашаа гардаг. Тэгээд ингээд хичээлээ тарсныхаа дараа яг ингээд такси олдох ч юм уу ямар нэг унаа олдох хүртлээ ингээд дарханд яг ингээд нэг газар ороод хичээлээ суудаг. За, тэгээд ер нь ингээд бусад хүүхдүүдэд хандаж хэлэхэд хол биш шүү. Үнэхээр хүн суръя, мэдье гэх юм бол бүх зүйл хол биш. Бүх зүйл ойрхон, яг хичээе гэх юм бол бүх зүйл ойрхон шүү гэж хэлмээр байна. За, тэгээд энэ одоо хөтөлбөрийг зохиож байгаа, ивээн тэтгэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. За, сайн байцгаана уу? Номхотын Цогмөх гэдэг 16 дугаар сургуулийн 13 ангийн сурагч байгаа. Энэ хөтөлбөрүүд дангаас нөгөө англи хэл явдаг шүү дээ. Яг энэ болохоор яг найзуудтайгаа хөгжих, гоё бие биентэйгээ илүү гоё нөхөрлөх цагуудыг олгодгоороо бусад хөтөлбөрүүдээс давуу талтай гэж бодож байгаа. Бидэд цаг заваа гаргаад бид нар илүү сураасай, дэлхийд гараасай гэж яаж баярлаа гэж хэлье. Call for You Mentorship хөтөлбөрт хамрагдаж буй нийт хүүхдүүдэд амжилт хүсье.